Үж үж үж. Үж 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 үж. Үж үж үж. За, Дөлгөөнөө бид хоёр YouTube дээр хэн илүү сайн их үзэлт авсан бичлэг хийхээрээ өрсөлдөхөөр болсон. За, hello. За, тэгэхээр бид хоёрын яг санаа бол хоёрдоод байгаа. За тий. Тэгээ хоёрдоод байгаа учраас бид хоёр зүгээр шууд хайчуулаад даваад ялсан нэгнийхээ санаагаар бичлэг хий. Хайч, чулуу, дав. Yes. Йоо, ямар тэр юм бэ? Би ямар сонин үйлдэл хийж. За. Тэгэхээр ямар ч бичлэг хийх газараа уулзцгаая. За, тэгээд бид хоёр одоо цэцэрлэг хүрээлэнгээ энд ирсэн байна. Тэгээд эндээс бичлэг үргэлжлэх болно. Ясан. Одоо шууд ингээд public хэн дээр ч хамаагүй очиод. За, окей. За, Чадна. за, амжилт. За. За. Жил. За, хэн нэгэнтэй хамт дасгал хийх зэ. А, тийм үү? Уучлаарай, хоёроо нэг юм гуйчлах уу? Амархан. Гурлаа хамт дасгал хийчих үү? Ааха. Нөгөө хэдүүлээ багахдаа нэг юм 10 цэцэрлэгэн дээр нэг тийм дасгал хийдэн штэ тий. Бага ангид тэр хийч. За, тэгвэл юу вэ? Аа, нэг толгойг нэг хөлөөр ингээд гараа ингэдэ дасгал хийдэн штэ би ялаа тий. Тэр гурлаа хамт хийчих. Аа. А, зүгээр нүүрээ чи яасан ч бол. Тэг үү? Оо, чийлэхгүй зүгээр хамт хийчих. Босоод та хоёрын мэддэг зүгээр гар хөлөө ингээд хийдэг юм дасгал хийдэн штэ, амархан дасгал. За тий. За, баярлалаа. За, ингээд сайхан шарж байгаад. За. Эхлэх үү? Камера хийж гараа. За, юу вэ? За, тэгээ чинийх хийж. Үгүй юу яачих вэ? Тэгэхээр толгойнхоо эргүүлэлт хийчих. Тэгээ наадах хийчих. За. Баярхүү, баярхүү. Одоо сонсоорой. Нүдээ аньж байгаа толгоогоо эргүүлээрэй гэд хэлээрэй. За, нүдээ аньж байгаа толгойгоо эргүүл. Тоолонгуудаа шууд хаяа явчих. За, эхлэх үү? За, нүдээ аньж байгаа ч тийм. За, яв. Би тоолох уу? За, та хоёр өөрсдөө хамт тоол. За, 3 2 1 1 2. Шүү. Сүүлийнх гал гал. Йоо. Хүүх. За. Би чадах юм байна. Зориг барьсан. Энэ бүр ямар ч ичих нүүр байдгүй. Ичих нүүр түрүү ирж байхдаа энэ эдгэн дээр авчлаа. За, дараагийн шинэ даалгавар шүү. Сүнэ заяа. Сүнээгаад 3 сүнэ заяа. Гэхдээ шууд 333, 334, 335 гэж сүнэ заяа. Тэгчээд би сайхан залуу шүү гэж чангаар хэлээд өөрийнхөө хоёр гарын булчинг үнс. It was at this moment that he knew. He fucked up. Юу? Яа, нэг эхлээд за шууд ингээд урд нь 3 сүнэн заяа. Тэгэхээр шууд 333 гэж хэлсэн заяа. Тэгээ 335 гэж сүнээгээ. Тэгэнгүүтээ босч ирэнгүүтээ тэр хоёр руу хараад би ч сайхан залуу шүү гэж өөртөө хэлчихээ. Тэгээ хоёр гарынхаа булчинг үнс. За. Дүрс дүрс. За, би сайхан залуу шүү гэж хэлээ. Би ч сайхан залуу шүү дээ. Одоо болж байгаа гарынхаа хоёр булчинг үнсээрэй. Та бүгд найрамдах Солонгос улсад суралцах хүсэлтэй бол манай Кандуу их сургуулийг сонирхоод үзээрэй. Орчин үеийн эрэлт хэрэгцээтэй мэргэжлүүдээ сонгон суралцахаас гадна сургуулиа төгссөнийхөө дараа бүс нутгийн визэнд хамрагдах боломжтой. Та ердөө TOPIK-ийн 2 оног авсан байхад их дээд сургуульдаа шууд элсэж орох боломжтой. Мөн дээрэс нь их дээд сургуулийнхаа хэлний бэлтгэлд шууд явсан ч болно. Дэлгэрэнгүй мэдээллийг 91 27 27 57 дугаараас аваарай. За, дуу дуулаа заяа. Тэгэнгүүтээ үргэлжлэлийн хүнээр дуулал. Аа, за. Болж штэ. Чадна штэ. Тэгч. За, би танд нэг бэлэг өгөх боломжтой байхгүй юу? Тэгээд та ганцхан миний дууны эхлийн сүүлийг нь дуулчих юм бол та бэлэг авна. Амархан. Би аймар гоё дуулвал. За, эхлэв шүү эгч. Мамунашир. Яах ёстой юм? Одоо та үргэлжлүүлээд дуулаад болоо. Манайд хоёлоо тоглоё. Аав ээж хоёрын амжсан тоглоом биш шүү. Баруунчтай машин барьж. Яа, энэ нэр. Ногоон модоо тарья. За, баярлалаа эгч. Маань таны бэлэг. Миний За, баярлалаа. юунууд жоохон сонин байгаа юм уу? Аа, болж байгаа. За, амжилт эгч. За, одоо чиний амнаас юу ч гарахгүй заяа. Тэгээд зүгээр алга ташаад эхэлнэ заяа. Тэгээд нэг хүн алга таших юм бол даалгавар биелэгдсэн тооцно. За, хоёроо. Баярхүү байна уу? За, баярлалаа. Чи юм ярьсан шүү, Баярхүү. За, баярлалаа. За. Баярхүү, надад ч тооцохгүй. За, баярлалаа. Манай контент дарсанд баярлалаа. Тийш очоод сандалтай хүмүүс дээр очи. За. Тэгээд сандалтай хүмүүс дээр очоод түр босчээ гэж хэлээд, чангаар тэр хүмүүст хэлээд, тэр боссон хойгоор тэр сандал дээр нь чи 10 секунд хэвтээд юу ч хэлэхгүй суу. Йоо. Хэвтээд суух юм бол. Хэвт 10 секунд тэгэл хэвтэж шүү дээ. Бүр босчлоо шүү дээ. Байж л шүү дээ. Байж л шүү дээ. 10 секунд чи байна да. Уучлаарай, түр босч байгаа шүү дээ. За. Йоо. Андаа явцсан уу, яваагүй уу? Гоё гоё гоё. А? За. За, баяр хүргэе, Андаа. Чи өөрийнхөөрөө одоо ингээ зүгээр энгийн ярьж байгаа тэр хүнийгээ чи тэнэг юм уу гэж хэлүүлэх. Яа. Ой, наа чи бараг бүтэхгүй байхаа. А ээж бүр өстөө хэцүү юм байна да. Аа, үзэг байсан бол. Яах вэ? Ой, Баярхүү. Аа? За, наадах чинь бол тооцохгүй шүү. Бас тооцохгүй юм уу? Тий. Өө. Яг гоё арга эхэлж гэж. Андаа солио. Наад чи аймар дийлэхэд хэцүү юм байна. Тэгээ ямар ч хүн дээр очиод тийг аймар тийч хэлэх боломжгүй байгаа байна. За, тэгвэл баярлалаа. За. Наад нэг бор цамцтай нэг залуу байна уу, хүүхэд байна уу? За, тийм байна. Залуу байна тий. Очоод үүж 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 үү гэд эрхлүүл. Болохгүй, Андаа. Чамайг тойроод эргэлдээд гарч хулгайч юм уу гэд бодож шүү дээ. За, чадна. Юу баярлалаа. Үж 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 үж. Үж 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 үж. Үж үж үж. За, баярлалаа. За, ингэцгээе, Андаа. Тэнд байгаа тэр гурван хүүхдийн хажууд очиод нөгөө дүүрийн дуу хийдэн штэ. Шөнийн хатан. Шөнийн хатны дууг тэр дуурийг чи тэр хүмүүсийн хажууд очиод дуул. За, амжилт, амжилт, амжилт. Дуурийн дуу хэрхэн дуулдгийг харцгаая. За, тооцъё, тооцъё. За, дараагийн мөрөц тоглоом бол чи ямар нэгэн хүмүүсийн хажууд зогсоод шал угааж байгаа юм шиг үйлдэл хийх хэрэгтэй. Гараа урагшаа хойшоо болгоод тэгээд нөгөө чигээ тэгэлдэж ш, тэнгүүт түр холдож байгаа юм. Тэгээд тэн дээр чи очиод шалаа угааж байгаа шиг царайлна шүү дээ. Юу? За, амжилт, амжилт. Доктор. За, стоп, стоп. Сая бичлэг байсан шүү. Тэр юм юу угаад Аа, нэг юм шийтгэл байсан. Баярлалаа. За, яасан гэрээ? Нэг хүн рүү ширтээд. За. Яасан бэ? Зүгээр үү гэж хэллүүлээд дараа нь сохор хүн шиг жүжиглэх. За. Оо, ийшээ чи а тийм тийх үү? Яах вэ? Чи яах вэ л гэж зогсоод тах юм, Баярхүү. Суугаад тийж хэлэх амархан л даа. Би яг өмнө биелүүлсэн. Баярхүү, Баярхүү. Цаанаас албагаа олгоч. Оо, зарчдаг нас. Яаж сая надаас аймар асуусан байхгүй. Юу захиалах вэ гэ. Тэгэхээр нэг урд ширтэл л байсан тий. Ширч ирж байгаа гээд хандагаа явуулсан шүү дээ. За, ямар ч би нэг даалгаврыг биелүүлсэн шүү.